Давхуул аймгийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаагаа явуулдаг ойм хэрэгжлийн байгууллагууд тэр бумбад үндэслэх хөдөлгөөнийг дэмжин ажиллагаа илэрхийлсэн. Өнгөрсөн 3 дугаар сарын 29-нд болсон аймгийн зөвлөгөөний үеэр хөндөгдсөнийг асуудал нь мэрэгжилтэд боловсон хүчин улсын хэмжээнд дутмаг байна гэдгийг мод үржүүлгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг мэрэгжилтнүүд онцолж байсан. Тиймээс мэрэгжлийн байгууллагууд бид өөрсдийн туршлага боломжоор төрийн байгууллагуудаа хамтран ажиллана гэв. Тодорхойлбол Домогт Шарын гол компани ойн салбарын залуу боловсон хүчин аж ахуйч байгууллага хамт олонд сургалц зохион байгуулах цаашлаад дадлах туршлага дээр ажиллах боломжтойг дурдсан. Тус компани Өнгөрсөн үеийнхэд 1996 оноос хойш өнөөдөр хүртэл ойн аж ахуй эрхэлж байгаа юм. За ойн санд мод үржүүлгийн чиглэлээр тогтвортой үйл ажиллагаа явуулж буй томоохон компаниудын нэг юм. Харин 2014 оноос хойш мод үржүүлгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа Алт Дэлгэм компаний тухайд мод хэрхэн тарих, ашлал хамгаалтыг мэрэгжлийн дагуу хэрхэн хийх, газар зүйн онцлог түнд тохирсон модыг хэрхэн сонгох тал дээр заавар зөвлөмж өгч ажиллахаар төлөвлөж байна. За Монстон хөрлийн тэргүүн биологийн ухааны доктор Цэдэн Дашин заавар доор анх үйл ажиллагаа эхлүүлж байсан бол өдгөө аймгийнхаа ногоон байгууламжийг нэмэгдүүлэхэд гар бие оролцож байна. За тэд өөрсдийн санаачлаар Дархан сумын хэмжээнд хэд хэдэн газарт нийгмийн хариуцлагын хүрээнд болон орон нутгийн байгууллагуудтай хамтран төвлөв бий болгож байна. За бид мэрэгжлийн байгууллагын хувьд бол энэ ерөнхийлөгчийн санаачилсан тэргүүн мод хөдөлгөөнийг маш их дэмжиж байгаа, маш их баяртай хүлээж авч байгаа. Тэгээ бид одоо энэ мэрэгжлийн байгууллагын хувьд маш их идэвхтэй оролцсон гэж бодож байгаа. Ер нь бол хамгийн гол нь сургалтыг илүү бас төлхөө явуулна гэж бодож байгаа. Олон жилийнхаа дадаг туршлагын хувьд бол бид нар бол нэлээд мэрэгжсэн байгаа. Тэгэхээр илүү миний хувьд бол бодож байгаа бол одоо айн салбарын одоо залуу болсон хүчин маш их хомс дутмаг байгаа. Энэ дээр бол төрийн байгууллагатайгаа бид хамтран ажилланаа. Одоо ялангуяа залуу үеийг бас энэ айн салбарт одоо дуртай болгох тий экологийн боловсролыг бас бага насны хүүхдээс ахуулаад одоо бүх иргэдэд одоо ойлгуулах энэ нь бол тэр бом модны одоо үндсэн одоо үр дүн гаргах үндсэн шалтгаан болно гэж бодож байгаа. 32 ногоон дахын төслийн хүрээнд манай одоо Алт Дэлгэм компани нь бол одоо ер нь өөрсдийнхөө зүгээс маш их дэмжиж ажиллана гэж бодож байгаа. А одоо манай үржүүлэн газар бол одоо 20 гаруй нэр төрлийн мот бот сөөг тархагдаж байгаа. А ялангуяа бид нар энэ жил бол одоо ер нь говийн төрлийн те говьд одоо ургадаг мод бот сөөгийг ер нь бол нэлээн их бас төлхөө тарья гэж бодож байгаа. Модыг бол үр болон мөчрөөр тарж ургадаг байгаа. А за тэгээд манайхан бол одоо ерөөсөө үнийг одоо маш их дэмжиж дэмцснийхэн хүрээнд манайх үнийг бол ерөнхийдөө бид нар бас зах зээлээс ерөнхийдөө харьцангуй те бага үнээр гаргая гэж бид нар бодож байгаа. Яг л ард иргэдтэй бид нар одоо өөрсдийн зугаас тэгжэл туслах дэмжиж гэж бодож байна. А тиймээ. А бид нар тодорхой хэмжээний одоо айн салбарын хөгжүүлэлтүүд техник технологи бол шинжлэх одоо шаардлагатай байна. Тэгэхээр энэ дээр одоо бид нар бас төрийн дэмжлэгийг одоо хүсэж байгаа. Үр мөчрийнхэн нөөцийг бэлтгэх ёстой. Тэрийг мод үржүүлэх газар тарих ёстой. Тарьсан одоо зөөгөд жинхэнэ ойжуултандаа зөөхсөн юм гурван шаттай багцтай юм л да. Мэргэжлийн мод үржүүлэх газраас одоо мод орж тарих нь мод тарих нь бол үнэхээр үр дүнтэй юм аа гэдэг одоо хүмүүст бас ойлгуулах хэрэгтэй байгаа. А тэгжээч одоо айн салбарт манай залуу үе маань өртөө оол. Яг л эдийн засгийн одоо эргэлттэй бид нар одоо тарьц суулгацаа борлуулах тий айд ажиллах нь эдийн засгийн одоо ач холбогдол нь тийм ашигтай биш учраас нэгдүгээр хамгийн одоо ингээнээр ихэд цалин төс багтаа учраас манай залуу үе бол айн салбарт ажиллах тийм боломжгүй байгаа. Ойн салбарын тэр дундаа мод үржүүлгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн өвч байгууллагуудад тулгамддаг асуудлууд нь мэрэгжилтэд боловсон хүчин дутмгийн дээр гар ажиллагаанаас салж механикдсан орчин үеийн ойн аж ахуй чиглэл рүү шилжих явдал юм а. За гэвч хөрөнгө санхүүгийн байдлаас шалтгаалan боломж муу байдаг байна. Тиймээс тэр бүм мод үндэслэх хөдөлгөөний хүрээнд тарьсан мод бүтвэрээ ургуулахын тулд ойн мэрэгжлийн байгууллагуудад төрийн зүгээс тодорхой хэмжээний анхаарал хандуулах нь зүүн хэрэг болж байна. Түүнчлэн мод суулгацын үнийг тогтоож ард иргэдэд ойлгуулах хэрэгтэй гэж онцолж байлаа. За учир нь ганцхан жишээ дурдхад үрээр тарьсан шинс модыг 5 жил арчлан хамгаалж 40 орчим сантиметр ургуулдаг байна. За тиймээс үнгүй олгох гэдэг асуудлыг арилгах бусдын хөдөлмөрийг үнэлэх хэрэгтэй гэдгийг ч айн салбарынхан онцолж байна.